Business Trend нэвтрүүлэг үргэлжлүүлж байна. Бид энэ удаагийн дугаартаа Торонтогийн хөрөнгөний биржид бүртгэлтэй Step Gold компани болон түүний охин компани болох Toronto компанийг онцолж байна. Учир нь алтны хайгуул олборлолтын чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг эдгээр компани нь орон нутгаас ирж суралцаж, сурлага, амжилт бүтээлэрээ тэргүүлж байгаа 500 оюутанд 30-100% сургалтын төлбөрийн тэтгэлэг олголоо. Step Gold компани бол одоо 2016 онд үүсгэн байгуулагдсан. 2017 оноос Step Gold компаниас уг төслийг одоо худалдаж аваад үйл ажиллагааг нь явуулж байгаа. За, Toronto компани бол Step Gold компани ахын компани. За, өнөөдөр энэ арга хэмжээнд болохоор Дорнтой аймгийн Цагаваа сум бас одоо нийтдээ 160 оюутан Баянгор аймгийн аймаг болон Шинжэст Баяндар сумд нийлсэн 340 оюутны ийм тэтгэлэг нийлээд нэг 500 орчим оюутны тэтгэлэг олох арга хэмжээ явагдсан. Step Gold компани 2017 оноос анх оюутны тэтгэлэг хөтөлбөрийг хэрэгжүүлж орон нутгатайгаа хамтарч ажиллаж эхэлсэн. За, ер нь компаний үйл ажиллагааны одоо хугацаанд тэтгэлэг олгодно гэж байгаа. Шаардлагыг бол зорилт бүлгийн оюутнууд ээ эсвэл нөгөө орон нутгатаа одоо нэгэлт эрэлттэй мэрэгчлэр сурж байгаа оюутнуудыг 100% хамруулах гэх мэтлэн оюутнууд хамрал явдаг. Боловсролтой Монгол иргэнд хөрөнгө оруулна ураандар тус компани үйл ажиллагаа явуулж байгаа бүс нутгууд болох Дорнотой аймгийн Цагаан овоо, Баянхонгор аймгийн Шинжэст, Баян Өндөр сумын манлайлагч оюутнуудад тогтмол тэтгэлэг олгосоор ирсэн. Step Gold компани гэхэд 2017 оноос хойш давхарцсан тоогоор 1670 оюутанд 1.6 тэрбум төгрөгийн сургалтын төлбөрийн тэтгэлэг олгожээ. Баярлалаа. Заамаш баярлалаа. Дорнот аймгаас ирж сурч байгаа. Би одоо их зэрэг сургуулийг 2-р дэмтгийн 2-ын астромдын сургуультай хамтарсан онгоцны хэсэгч мэрэглээ сурцдаг аа. Маш их баярлж байна. Аав ээж хаачны нуруунаас нэм хөнгөлж ийн гэх нэг л цансаар баяртай байна. Болт эрсүүч мэрэгчлэр одоо 3 дугаар курс суралцдаг аа. Илүү их хичээгээд одоо тэтгэлэгтэй ер нь бол жил болгон хамрагтай явахыг мэрэг хүсэж байгаа. Тэгээд ер нь бол сая төгрөг гэдэг ч юм бол бидний хувьд бол нэлээд том хөрөнгө оруулалт. Тийм. Би Баянгор аймгийн Баян Өндөр сумаас ирж оролцож байгаа. Суралцж байгаа оюутан бүжгийн мэрэгчлэр суралцдаг одоо 4-р курс. Тэгээд уул уурхайн салбараас ийм оюутнуудад имсэн ийм хөтөлбөр зохиогоод эндэн батламжаа авсан тамаш их баяртай байна. Бүтэхний хэдэн хувийн тэтгэлэг вэ? 1 сая төгрөгийн тэтгэлэг авсан. Step Gold компани нь Монголд хэрэгжүүлж байгаа төслүүдтэй 110 орчим сая долларын хөрөнгө оруулалт хийж орон нутагт ажлын байр бий болгох, орон нутгийн иргэдийн худалдан авах чадварыг нэмэгдүүлж амжиргааг нь дээшлүүлэхэд ихээхэн анхаарч байгаагаа энэ арга хэмжээний үеэр онцлсан юм а.